төлөвлөлт тэрийг бас эргэж харахгүй юм уу гэсэн. Энэ утгаар нь бол энийг бол яг энэ байгаагаар дэмжих боломжгүй байна. А гэхдээ засгийн газар энийг одоо иж бүрэн цогцлолгороор нь бодож би оруулж ирсэн гэж бодож байгаа шүү дээ. Яг дэмжихгүй гэнэ гэдгээр засгийн газар өөрөөсөө энийг хамгаалахгүй байна л да. Бямцэг сайд бол эргэж харж үзэж болно шүү дээ. Та нарыг ярьж байгаа ч хүлээж авч бодно шүү дээ гэж яриад байгаа байхгүй юу? Тэгэхээр би бол иж бүрнээр нь авч үзээд үнэхээр нэг татврынхаа бодлогыг нийт иж бүрнээр нь авч үзээд өөр ямар ч боломж байхгүй зөвхөн одоогийн байдлаар ийм одоо асуулыг шийдэн дараа нь энийг шийднэ гэсэн байх юм бол өөр. Тэгэхгүй болохоор ч эргэж харж болно гэдэг ингээд иж бүрнээр нь харж үзээг юм гэдэг юм нүдэнд харагдаад байна л дээ. Яг л түрүүний нөгөө төсвийн дотгол хилцгийг чинь засгийн газар баах юм оруулж ирсэн. Алтны татвар, ариг тамхины татварын тэргээд энийг чинь одоо нэмээд явчихё. Зарим татварыг ингээ бууруулаад явчихлаа гэж хэлээд л засгийн газараас оруулж ирсэн бүх ажил нь ингээд юунд оруулж ирсэн юм ингээд их хурлаар ирж унаад байх юм аа. Тийм учраас засгийн газар өнөөдөр ёстой хөндлөлийн хөрөнгө хөлөөж ийн гэдэг шиг ямар хэмжээнд байна. Яг үнэхээр энэс өөр ямар ч боломж байхгүй гэж засгийн газар бодлыг хамгаалахгүйгээр тэгээд тэгвэл энд орж та нар шийдэх юм бол их хурлын гишүүд бол яг тойрог дорой холбогдуулаад дуртай юм ярьдаг. Оюуны өмчийн талаар бусад татварын талаар ярьж л байна л да. Яг өнөөдөр ажилсаг Монгол, хөдөлмөрч Монгол юмыг бүтээж, бүтээснийхэн дагуу татвар нэмэгдэж, нэмэгдсэн татвараар нийгмийн чиглэл рүү нь орулж ирдэг. Тухайлбал оюуны өмчийн салбар, шинжилгээ ухаан технологи холбогдлолтой салбар хичнээн хэмжээний орлогоор нь төдий хэмжээгээр шинжилгээ ухаанд хуваарилдаг болохоос биш. Яг тэрүүгээр нь одоо татварын нэмэгдсэн ийм үйл ажиллагаа явагддаггүй л дээ. Ийм учраас бол яг энэ үйлдвэрлэлээ дэмжиж байгаа. Үйлдвэрлэлийг чинь одоо устгахчихсан. Өнөөдөр 1990-95 оны хооронд хувьчлал явагдоод тэр үед 20 настай хүн өнөөдөр 40-46 настай болсон. Монгол улсын гавьяагаар тэднээс маш дээд хэмжээний мэрэгжилтэд өндөр болгосон хүчлэлтэй болсон өнөөдөр гудамд явж шít. Ажлын бүтэ жижиг дунд үйлдвэрийн хөгжүүлэлтэд эднээс нь ингээд зүтгэж явж байгаа хүмүүсээ дэмжиж гэж орж байгаа зэн бодлого нэг талаас дэмжмээр мшиг мөртлөөсө засгийн газар иннээс өөр ямар ч боломж байхгүй гэдэг гаргаж ирэхгүй бас нэг зай үлдээсэн юм өгсөн юм энэ одоо их хурлаар чи яриад байна шít. Ийм учраас бол энэ ажлын байрыг бий болгож байгаа. Үнэхээр ажилласан хүмүүс, юм бүтээж байгаа хүмүүс тэднээсээс орлого бүтэн, орлогноос нь нэмэгдээд улсын төсөв нэмэгдэн, улсын төсөв нэмэгдэх юм бол нийгмийн салбар руу хуваарлт явагддаг болохоос биш. Одоо энүүгээр нь дайлимдуулаад бүгдээр ингээд тарааж өчөх гээд байна л да. Коммунизм байгуулах гээд байгаа юм уу? Бүгдээр ингээд нийгмийн салбарын үнгүй болгочихъя. Бүгдээр ингийнх нь татвар төрөөсөө одоо байхгүй болгочихъя. Бүгдээрэнд нь үнгүй боловсрол олгочихъя. Бүгдээр ингийн салин төтгөрийн нэмэг гэхээр чинь орлог хаанаас олдох гээд байгаа юм. Улсын төсөв чи өөрө дефицитэй байгаад байна шүү дээ. Гадаадын тал тусламжаас аваад байна шүү дээ. Ийм учраас бол энэ засгийн газар иж бүрнээр нь би судалчаад энээс өөр арга зам байхгүй гэсэн тэр эцсийнхээ хэмжээнд хүртэл тэр тооцоогоо оруулж ирж би баталгаажиж энийг хамгаалахгүй юм бол энийг чи хязгааргүй нэмэгдэх нь байна шүү. Дээрэс нь орлог чинь нэмэгдэж орж ирч чадахгүй нь байна шүү. Тэгээ улсын төсөв чинь бүтэхгүй нь улсын төсөв чинь бүрэлдэхгүй нь байна шүү. Ингээд ахиад гадаадын зээл тусламж авах нь байна шүү гэдэг энэ иж бүрэн логик нэг оруулж ир бидэн зөв ойлгуулж чадахгүй юм бол одоо энэ бол нэмэгдэх хандлага гарч ирж байна л д. Одоо төрөүний орж ирсэн засгийн газар орж ирсэн юм анхудаа баг улсын төсөв юуны тодгол хэлцэхэд бүгдээр унсан. Бүгдээр ингэ болохгүй гэнгээ ингээд нэмээд оруул бүгдээр ингэ одоо унгаац. Одоо ингээд л эхнээс нь орж ирсэн юмнууд ингээд хязгааргүй юмнууд нэмэгдээ тэгээд орж ирэнгүүтээ улсын төсөв бүтэхгүй иймд орчих юм. Тийм учраас засгийн газар би дахин хэлж яагаад их хурлын гишүүдийг нэг иглэнгүүт нь өө тэгж болох юм. Та нар минь оруулаад дэр ингээд тэгэх юм болоо тэгээд тооцоо судалгаагүй орж ирсэн юм уу? Эсвэл тооцоо судалгаатай орж ирсэн гэвэл эргэлзэж байна. Тооцоо судалгаатай орж ирсэн юм бол тэрийг баталгаажуулж энийг хамгаалж гараа л гэж хэлмээр. Баярлалаа.